За, өнөөдөр Бурмаа маань Сарандаг нэртэй би даасан сайхан тоглолтоо хийхэд бэлэн болчихсон байгаа. Бурмаа бол анх оюутан болоод Орос ирэхээс өмнө Бурмааг нутагтаа буюу Ховд аймгийн Торгуудуудын амьдардаг Булган суманд анх харж ирсэн. Тэгээд 10 жилийн дунд сургуулийн ангийн сурагч байхад анх харж байсан. Нэ хөөрхөн аалаг нүдтэй айгүй тийм эвлэгхэн торгууд биелэгээ биелж байсан охиныг харж байсан. А гэр бүлийнхэнтэйгээ, аавтайгаа, эмээ өвөөтэйгөө биелж байгааг анх харж байсан. Яасан хөөрхөн эвлэгхэн биелдэг, ямар хөөрхөн торгууд охин бэ гэж харж байсан. А гэтэл удалгүй одоо манай соёл урлагийн их сургуулийн оюутан болоод Орос ирэхэд маш их олзуурхаж байсан. Бурмаа маань бакалавраа төгсөөд, дараагаар нь сургуульдаа бас магистраа төгсөөд маш амжилттайгаар одоо дипломынхаа ажлуудыг дандаа торгууд угсаатны бүлгийн биелэгээ, торгууд угсаатны одоо соёлын өвөөр хамгаалсан байдаг. За, Бурмаагийнхаа цаашдын ажилд нь, амьдралд нь, эрдэм номын үйлсэд нь, уран бүтээлд нь улам их өндөр амжилтыг хүсэн ерөөе.